Одоо ингээд энэ ч гэсэн өнгөрсөн жилийнх энэ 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 жилийнх 16 17 гэх. Level Up хөтөлбөрөө албан ёсоор зарлаж байна. За сайн байна уу? Намайг Жамсрангийн Отхон Баяр гэдэг гэрээн тэрээд худалдааны төлөөлөгч Наран тул захтар ажилладаг. Гэрээн групптэй одоо 2009 оноос хойш одоо ингээд 20 жил худалдааны төлөөлөгч байсан дээр ажиллаж байна. Одоо анх л яг бараа бүтээгдэхүүнтэй харьцаж эхэлсэн. Одоо намайг ажиллаж эхэлснээс хойш компанич маань маш их өргөжж байна. Маш олон төрлийн брэнд бүтээгдэхүүнтэй боллоо. Би ч гэсэн яг тэр хэмжээгээр миний амьдрал маш их дээшилж алхам тутамдаа ингээд амьдрал дээшлээ явж байна. Тэгээ сайхан байна. За худалдааны төлөөлөгч гэдэг бол маш их өндөр хариуцлагатай ажил. Компани хийж бүтээсэн бараа бүтээгдэхүүнийг хүн болгонд таниулна, мэдүүлнэ. Хамгийн гол нь одоо харилцагчтайгаа ингээд зөв боловсон соёлтой харьцах гээл. Тэгээд энэ бараа бүтээгдэхүүнийг хүмүүс таниулна. Одоо компани зөвхөн үйлдвэрлээ тавьсан юмыг бид нэр тэрийг яг брэнд болгохтол нь харилцагчийг авахтал нь авах сэдлийг төрүүлтэл нь бид нэр одоо ингэж тэр хүмүүст таниулж мэдүүлж явна гэдэг бол маш их өөрийгөө одоо хүн ингээд дунд түвшний ажилтан, дээд түвшний ажилтан гэдэг шиг ер нь бол худалдааны төлөөлөгч хүн бол бараг хамгийн үүрэг оройлтой маш их хариуцлагатай л ажил гэж бодож явдаг. Тэгээ компани ч гэсэн тэр хэмжээгээр үнэлж биднэрт маш их ингээд урам зориг өгч, урамшуулж байнгын одоо ингээд цалингаасаа тусдаа ингээд урамшууллыг баг шат дараатаа хийж явдаг. Энд нь бас бид нар урам зориг өгч дараа дараагийн дараа сараа ингэн гэсэн маш хүсэл зорил эрмэлзэлтэй явдаг гэж тэгжил ажилладаг та. Level up хөтөлбөрийн төвшөнд одоо бороо төвшний ажилтан болоод явж байна. Энэ амжилтаа одоо баттгаад ажиллахыг хичээж байна. Тэр Америк руу л одоо заримдаа хэн болгоно Америкийн виз өгöd хэн болгоно одоо явах газар биш. Тэгэхээр одоо яг ажил энийгээ гүйцээгээд level up-аа гүйцээгээд Америк явахыг зорж байна. Гэрэн групп бол маш их онцлогтой компани. Одоо хүнийг одоо ер нь бол анх манай ерөнхий захирал хэлж лээсэн бид нар хуралдаар хож хож гэсэн зарчмаар бид нар ажилтгаа гэж үнэхээр л тэгж ажилтдаг. Яг компани өсөж дэвжихийн гэрээр ажилчид бас ингээд яг адилхан өсөж дэвжих ёстой гэсэн зарчмыг барьдаг. Бүгд дандаа шинийг санаачилж байдаг. Одоо ингээд сар тутам, улирал тутам шин брэнд бүтээгдэхүүн төрөн гарч байдаг. Тэр хэмжээгээр бидний цалин бүх юм л нэмэгдэж байдаг. Үнэхээр шинийг санаачлагч одоо Монголын топ аж ахуй нэгжтэй энд ажиллаж байгаадаа үнэхээр сэтгэл хангалуун байдаг. Ингээд компани удирдлагуудтай болон гэрээн группийн ажилчдаа шинээр ажилд орж байгаа худалдааны төлөөлөгч нартай хандж хэлэхэд та нар ингээд өөрсдөө л хичээвэл боломж байнга нээлттэй байдаг шүү. Хичээгээрээ амжилт хүсье гэж хэлье.